CarMate алсын асаалтын системийг танилцуулъя. Та машинаа 1 км-ийн радиуст асааж унтраах боломжтой. Машинаа асаахаар бол engine дээр нэг дарлаа. Set. Машин нь одоо удирдлаган дээр нь ок гэдээ гараад ирнэ. Машин асчлаа гэсэн. Унтраахаар болох юм бол engine дээр хоёр дарлаа. Stop, set. Ингээд машин унтарч. Машиных нь төлөв байдлыг шалгавал check open дээр хоёр дарчих юм бол машиныхаа ерөнхий төлөв байдлыг үзчихнэ. Одоо салон доторх градус, аккумуляторын хүчдэл бүгдийг ингээд үзэж харж болно. Хаалга үүдээ алсын зайнаар бас нээж хааж болно. Door гэсэн кнопон дээр нэг дарлаа, open set дарах юм бол хаалга онгойлгочихно. Цоожлохоор болох юм бол door гэсэн кнопон дээр хоёр дарлаа, set. Тэгээ машинаа цоожлж болно. Та удирдлагаа гэмтээчихгүй л ямар нэгэн нэмэлт төлбөргүйгээр насан туршдаа ашиглаж болно. Дараагийнхаа машин ч гэсэн аваад хийх боломжтой.